Нэг юм удаан би өөрөө хийсэн үгүй нэг юм удаан хийсээр тэрнийх тэрийг өөрөө өвчтөй болчихсон. Хувцас маань эвдэрсэн байхгүй, зүгээр зурагтаа зүгээр л профессор тэрийг юм шиг үзсээр гал галзуурсан баг. Нээрээ би сая яасан гэж би 30 минутын Roblox хийхээ больсон. Тэгээд уйдаа зураг үзээд байсан. Тэгээд сая Garden Rights ороод ирсэн. Тэгсэн чинь хэзээ хамгийн сүүлд Pineapple орсон юм болоо гэж санаад тэгээд live нь ороод үзсэн чинь 30 минутын өмнө Pineapple орсон гэлээ. Яг намайг гарч гарцсан байл. Гарцсан байлаа. Тэгээд би баацсандаа бичлэг хийсэн. Тэгээд яг одоо ийм цаг энэ дээр харагдана. Та нар угаасаа хаана тийш мэднэ. Тэгээ ийм цаг болж байна. Тэгж яхад ийм бичлэг хэдгээ орно гэж. Бүр хэдгээ орно гэж. Бүр өглөө орно. 10 11-ийн урд орно өглөө. Дээрээс нь манго хэзээ орсон юм бол гэсэн. Бас өглөө 10 цагт гэж байна. Би сэрүүн байсан. Би бүр 8 гэс ирсэн байсан. Тэгээ утас маань сэрэггүй л байсан болов. Би бүр эний харж бүр тэлтрэх шахсан л гээ. Би тэгээд сая орж ирчээд энд кабелээ зассан сая гэж байсан. Өгч байсан. Баахан баналж яваад тийш би яаж гоё юм орж ирсэн 9 сая. КБ 9 сая болсон. Бараг 30 сая болсон. Би хамгийн дээдтэй. Миний энэ өнөөдрийн хүртэл орсон мөнгө бол 50 сая. 51 сая. Би муу тоолж байна. Энэ суг тэгэхэд та нар гоё гоё яал та. Миний subscribe тэгвэл би ёо амар өөрийгөө спонсор За сая даваач. Ууж сая давчих. Сая 800 болчих гэж. Хм. Гоё subscribe дагаад дараад өгчвөл гоё штэ те найзуудаа. Гоё штэ те. Тийм гоё. Дараад өгөөрэй. Oh my papa, oh my papa, no, papa, da, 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 da. Би бас нэг ангийнхаа найзыг нэг prank бичлэг хийе гэж бодож байгаа. Гэхдээ яаж дугаар юм мэдэхгүй юм аа. Facebook нь найз биш юм аа. Найз биш юм аа гэж. Ер эм холбоогүй юм аа гэж. Аймар тоотой. Би нөгөө Escape Tsunami-ийн. Юмнуудыг гусна гэж бодож байгаа. Гуссаар бичлэг хий гэж бодож байгаа. Гол нь манай найз мэдэхгүй. Бас хичээл амарсан баг. Хотынхан намайг хотын хүмүүс зарим хүмүүс ярих. Амрааг багш яагаад амарсан гэдэг юм бэ гэж. Би чи хотын хүн биш, орон нутгийн хүн. Орон нутгийн хүн би 7 хоногийн өмнө. Та нэг дахиад 7 хоног байгаа. За 7 хоног тэвшчих юм бол дэвс тэгш тэв тэс тий тэсчих юм бол амарлаа гэж бэ чинь би ямар аймар хурдан амарчлаа гэж байж байгаа. Би бо та нарыг би чи хөдөө нутаг гэж хэлж болно. Дорнод аймгийн Аймгийн төв чи бас сумдаа орд юм байна гэж. Аймгийн төв чи сумдаа байд юм аа гэж. Дорнодын аймгийн төв бол Хэрэлэн сум байдаг. Сум байгаа зү. Тэгээ би сум юм. Хэрэлэн сум. Та тэгээ YouTuber бүгд л өөртөө юм шүү дээ. Би л ганцаараа юм. YouTube дээр бичлэг хийсэн нэг ганцаараа юм яриад. Чи гэрээ сараж. Чамиг гараач. Чамиг ирсэн. Бүх stream ч гэсэн ганцаараа ярьж шүү дээ. Тэгэл stream дээр хүн өөр авах. Та нараас комментээр на бороо. Та нар аккаунтаа Guard Horizon аккаунтынхаа Guard Horizon хөгжүүлмээр надад хэл. Нөгөө Facebook би чи IG тэр мэдэхгүй тэр сонирхчдаг. Тэгэл хэзээ нэгэ тэр IG тэр болно л лээ дээ. Тэгэхээр тэгэл өөр арга л яа. Одоохондоо та нар аккаунтаа надаар хөгжүүл өгөө Guard Horizon хөгжүүлнэ хөгжүүлж өгөөлнө гэвэл байгаа шүү дээ та нар. Нөгөө Facebook дээр юу гэдэг шүү дээ. Нөгөө private message үлээ тийм ба. Тийм ар эсвэл нэ friend request явуулаад ч гэж. Request явуулаад тэгээ би тэрийг аваад. Тэгээ та нар Facebook гол нь явуулсан хүн байвал ч гэж. Би одоо үзэгчгүй юм биш. Өчигдөр үзэгч нэг өдөр хугацаатай юм би. Дөрвөн үзэж шаарддаг чи гэрэмсээр нэг өдөр байтугай. Бар секундын дотор 100 гаруй 1000 гаруй үзэж байгаа та. Тэгэл үздэг хүмүүс байдаг штэ. Сүүлийн үеийнхээ бичлэгээ дээр 4 6 хүмүүс л үзсэн байдаг штэ. 4 6. 4 6 хүн. Тэгэхээр намайг үздэг ч гэж. 4 6 хүн байт юм байна. Тэ. Тэр 4 6 аккаунт ач гэж. Аккаунтаа өгөөд тэгээд аккаунтаа хөгжүүлж өгүүлж болно шүү. Би IG дээр чатлахгүй зөвхөн Facebook, окей? Facebook Messenger, окей? Мэдж байгаа зү. Би зургийг нь харуулна ч гэж та нар бас мэднэ. Тэнэг хүмүүс. Тийм юмар юугаа явуулчаарэ. Нэр пассаа явуулчаарэ. Эсвэл комментээр явуулчих юм уу ч гэж. Комментээр явуулчих юм бол өөр хүмүүс хараад тэгээд чи аккаунтгүй болно. Окей. Тийм болохоор комментээр YouTube комментээр явуулахгүй угаасаа би коммент нээдэггүй. Эсвэл коммент байдаг л байх л та. Би ерөөсөө мэддэггүй. Тэгээ 50 мянган тур оо оо роял оо роял оо оо чагс. 10 5 minutes 10 15 plants 10 6 onion seeds harvest strawberry seeds 7. Тэгээ mushroom байсан баг. Мэдж байгаараа бас seed нөгөө seed нь onion тэр гэсэн seed байсан байлуу. Хэрэгэлцээ. Одоо ингэж аваад харна. Хаар дүүрэн tomatoes гэсэн. Ингээд болцсон. Аа, тийш зарна. Бас зарна гэдэг ярьж байна шүү дээ. Ингээл. Дээрээс нь би өнөөдөр өглөө тоглож байгаад энийг унаасан байдаг юм. Аккаунт янзлаад өгч аватарыг янзлаад өгч. Би өнөө маргаашгүй Roblox тоглоод энэгээр аватар янзалж магадгүй өнөө маргааш. Тийм болохоор энэ ногоон хэсэгтэй би эсвэл улаан болгоно. Улаан болгоно, тийм ээ, улаан болгоно. Яа, C job өөрчлөхгүй байгаа юм бэ? Өөрчлөгдсөн байна. Wait. Оо, хагас сайн дагаж админ биш болно ах гэж бас болоогүй юм чи үлээ. Юу ч нэмэгдээгүй. За, тэгээд дараа нэг админ биш болохоор тоглоно, рекорд хийнэ, бичлэг хийнэ. Окей. Тэгээд одоо хэдэн минут 14 минут. Ха, одоо юу хийх вэ? Юу тайдах? Юу хийх вэ? Та нар компьютер коммент дээр нээрээ комментгүй ясаа чаа бас. За, би YouTube-ээс have to comment тэгж байгаа яах юм хийж болох юм. Зөв өөрөө оруулж байгаа коммент нээч явах юм те. Өнөө би коммент нээсэн гэж харагдаад байдаг байхгүй юу? Тэгэхээр за за нэг юм уусаа гэд бичлэгээ оруулангууд та нарын коммент байдаггүй. Тэр маш сайн. За, баяртай. Та нар гоё коммент. За, баяртай. Үргэлж баяртай, баяртай, баяртай. Дараа үгүй баяртай. За, баяртай, баяртай. Оо.